Байна уу? Байна уу? Аа, сайн байна уу? Болдоотор ах мөн үү? Байна уу? Сайн сайн байна уу? Болдоотор ах мөн үү? Тийм ээ. За, оройн мэндийг хүргэе. Оройг сайхан өнгөрөөж байна уу та? За. За, тантай хөдөө нийслэл Улаанбаатар хотоос удацтай мэндчилгээ радиогоос холбогдсон байгаамаа. Үүний өмнө танд төрсөн өдрийн баярын мэндийг хүндэтгэн хүргэе. За, баярлалаа. За, энэ сайхан өдөр манай радиогоор дамжуулаад таны хайрт охин Ажээ сүрэнгээс нь мэндчилгээ илгээсэн байгаамаа. Оо, за. Тий, охиных нь илгээсэн мэндчилгээг дамжуулж өгөх гэсэн та хүлээн аван сонсох боломжтой байна уу? Боломжтой. За, тэгвэл дамжуулж өгье. Та гар утсаараа сонсоорой. За. Үүний өмнө хамгийн хайртай аавдаа энэ сайхан оройн мэндийг хүргэе. Аавдаа төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Оройтож мэнд хүргэсэнд охиныгоо уучлаарай. Энэхүү мэндчилгээгээр дамжуулаад охин аавдаа хичнээн их хайртай гэдгээ хэлэхийг хүссэн юм аа. Аз жаргал, баяр баясгалан гэдэг бүгд танаас минь эхтэй юм шүү ааваа. Амьдралын гоё сайхан гэгээлэг бүхэн ааваа гэж дуудахаас эхтэй байдаг юм аа. Хатууг таниулж хайраа өгсөн хашир ухаантай аав танаараа охин нь үргэлж бахархаж ийм сайхан аавтайдаа бас үнэхээр их баяртай явдаг юм аа. Таныхаа санааг зовоож, уурлуулж гомдоож байсан бол охиныгоо уучлаарай. Охин сайн явж аавынхаа ачийг заавал хариулах болно. Та минь бие сайн бодож охинтойгоо үүрд хамт байгаарай аавдаа хайртай шүү гээд дуучин Нарангийн дуулсан аавдаа үнсүүлэхийн жаргал хэмээх сайхан дууг танд зориулсан байгаамаа. За. За, баярлалаа. Охиных нь танд зориулсан дууг сонсоод эргээд холбогдъё. Та утсаа битгий салгаарай. За. За. Санааг амартал. Үнсэж. I'll live. Өнөөдөр төрсөн өдрөө тохиож байгаа хайртай аав Болдбаатардаа зориулаад хайртай охин Жазүрэнгээс нэлгээсэн мэндчилгээг дөнгөж сая бид хүргэж дууслаа. Зэрэгэд Болдбаатар ахтайгаа холбогдъё. Байна уу? Байна уу? Байна уу? Байна уу? Байна уу? Байна. Аа за, тэгэхээр бид нар бас бичлэг болон хадгалагдаад үлдэх юм аа. Энэхүү мөчид танд хайртай охиндоо бас хандаад хэлэх үг байгаа болов уу? Охиндоо хайртай л гэж хэлнэ дээ. Одоо өөр юу вэ? За, тэгэлгүй яах вэ? Таныхаа хэлээд охиндоо их хайртай шүү дээ. Юу яаж болох вэ охиндоо энэ мэндчилгээг танайхаас очиод хуулаа зарцуулах уу? Аа тий. Энэхүү мэндчилгээ маань угаасаа бичлэг болон хадгалагдах юм. Тэгэхээр охин руу нь бид явуулчих юм. Магадгүй охин тань руу явуулах байх аа. За тэгье. За, тэгвэл таныхаа амьдралд бас энэ уруугийн хамгийн сайхан бүгдийг хүсье. Амьдрал нь үргэлж аз жаргалаар дүүрэн байг. Та минь бие сайн бодоорой. Урт насалж удаан жаргахыг тандаа хүсэн ерөөе. За. Охиноо сайн тийм нэг хайртай шүү л гэж хэлнэ дээ. Одоо өөр юу хөдөө? За, тэгэлгүй яах вэ? Хоёрын маань уулзах өдөр бас ойрхон байг ээ. Та минь оройг сайхан өнгөрүүлээрэй, сайхан амраарай. Аа баярлалаа. За, маш их баярлалаа. Баяртай. За баярлалаа.